Зорилгоор өдрүүлсэн амьд амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдрүүлсэн амьдрал номын 34 дугаар бүлэг. Жинхэнэ үйлчлэгч шиг сэтгэхэн. Миний зарц Калеб өөрөөр сэтгэн боддог. Намайг бүрэн дагдаг. Тоолох 14 дугаар бүлгийн 24 дугаар ишлэл. Есүс өөрийгөө хэн гэж боддог байсан адилаар өөрсдийгөө бодоорой. Филиппийн номын 2 дугаар бүлгийн 5 дугаар ишлэл. Үйлчлэл таны зүрх сэтгэлд эхэлдэг. Үйлчлэгч зарц болохын тулд та аливааг харах хараа хандлага өөрчлөх шаардлагатай болно. Бурхан биднийг юу хийж байгаагаас илүүтэйгээр яагаад хийж байгааг дандаа чухалчилдаг. Бидний тухайн зүйлд хандаж буй хандлага нь бидний тэнд олж буй амжилт үр дүнгээс илүү үнэлэгддэг. Шастрын Тэд номын 25 дугаар бүлгийн 2 дугаар ишлэлээс харвал Бурхны ивэлийг Амазия хаан алдсан байна. Тэрээр эзний нүдний өмнө зөвийг үлдсэн хэдий ч үнэн сэтгэлээсээ үлдээгүй гэж өгүүлжээ. Тэгвэл жинхэнэ зарц үйлчлэгчид дараах 5 хандлагаар Бурханд үйлчилдэг. Үйлчлэгч нар өөрсдөөсөө илүү бусдыг боддог. Зарц үйлчлэгч нь өөрсдөө дээрээ биш харин бусад дээр төвлөрдөг. Жинхэнэ даруй зан гэдэг нь өөрсдийгөө дорд үзэх биш, харин өөрсдийнхөө тухай бага бодохыг хэлдэг. Тэд өөрсдийгөө умартах хандлагатай. Паул өөрсдийгөө умартан бусдад туслагтун гэж Филиппийн номын 2 дугаар бүлгийн 4 дугаар ишлэлд бичсэн байна. Амьдралаа умарт гэсэн ишлэл нь өөрийгөө умартан бусдад үйлчлэхийг хэлж байгаа юм. Бид зөвхөн өөрсдийнхөө ашиг сонирхол дээр л төвлөрөхөө болох үед сая эргэн тойрныхоо хүмүүсийн хэрэгцээг харж мэдэж эхэлдэг. Филиппийн номын 2 дугаар бүлгийн 7 дугаар ишлэлд Есүс зарцын дүрийг хүлээн авч өөрийгөө хоосолсон байна. Та хамгийн сүлд хизээ бусдын төлөө өөрийгөө хоосолж байсан бэ? Үргэлж өөрийгөө л нэгдүгээр тавих аваас зарц үйлчлэгч болж чадахгүй. Бид өөрсдийгөө умартаж байж л бусдад дурсагдахгүй зохист зүйлсийг хийдэг. Харамсалтай нь бидний олон үйлчлэл өөрсдөө л үйлчлэх үйлчлэл байдаг. Бид бусдад таалагдахын тулд бусдыг гайхан бишрүүлэхийн тулд ч юм уу эсвэл өөрсдийнхөө хувийн зорилгын төлөө үйлчилдэг. Ийхүү үйлдэх нь үйлчлэл биш, харин зал хэмээн тооцогдно. Ингэж үйлчлэхдээ бид зөвхөн өөрсдөө ямар сайн гайхамшигтай хүмүүс болохыг ол бодож байдаг. Зарим хүмүүс үйлчлэлийг бурхантай наймаалцах хэрэгсэл болгон ашиглах гэж оролдох ба тэд бурхан минь та надад үүнийг хийж өгвөл би хариуд нь таны төлөө түүнийг хийх юмаа хэлдэг. Харин жинхэнэ үйлчлэгчид бурхныг өөрсдийнхөө зорилгын төлөө ашиглахыг оролддоггүй. Харин тэд өөрсдийгөө бурхнаар түүний зорилгын төлөө хэрэглүүлдэг юм. Өөрийгөө умартах чанар нь итгэмжит байдал шиг маш ховор байдаг. Паул мэддэг бүх хүмүүсээсээ зөвхөн Тимотийг л онцлон заасан. Би төрөлхөөсөө хуваа хийжсэн чанартай учраас зарц үйлчлэгч шиг сэтгэгдэг болох нь миний хувьд хэцүү байдаг. Би ихэнхдээ өөрийгөө тухай л боддог. Тиймээс даруй төлөв байна гэдэг нь бидний өдөр бүр хийдэг тулаан ахин дахин суралцах ёстой хичээл байдаг юм. Бусдын төлөө үйлчлэх боломж надад өдөрт хэдэн арваараа тохиолддог. Чухам энэ үед л би эхлээд өөрийнхөө эрх ашгийг бодох уу эсвэл бусдын эрх ашгийг тавих уу хэмээх хоёрын хооронд сонголт хийх хэрэг гардаг. Өөрийгөө хойш тавих нь үйлчлэхийн гол цөм юм аа. Бусад хүмүүс бидэнд зарц шиг хандах үед бидний жинхэнэ үйлчлэгчийн зүрх сэтгэлтэй эсхийг хэмжих боломж гардаг. Бусад хүмүүс таныг дээрэлхэж дорд үзэн захиран тушаах үед та хариуд нь хэрхэн үйлдэх вэ? Харин Библиэд хэрв хэн нэгэн чамайг шударга бусаар ашиглах аваас түүгээр нь үйлдэж энэ явдлыг үйлчлэгчийн зүрх сэтгэлтэй байх боломж хэмээн хүлээн ав гэж Матай номын 5 дугаар бүлгийн 41-р ишлэлд үүссэн байна. Зарц нар эзэн шиг бус харин нерв шиг сэтгэдэг. Бурхан бүгдийг эзэмшдэг гэдгийг үйлчлэгчид үргэлж санаж байдаг. Библиэд эд хөрөнгийг хянан зохицуулуулахаар нерв нарт итгэл даалган хариуцуулдаг байсан тухай бичсэн байдаг. Йосеф Египтэд олцлогдогч байхдаа яг үүн шиг итгэл даасан үйлчлэгч байсан. Потифар Йосефт өөрийн гэр орныг итгэн хариуцуулдаг байсан. Үүний дараа шоронгийн дарга мөн Йосефт итгэж шоронгоо хариуцуулдаг болов. Ийхүү явсаар эцэст нь Фаро хаан түүнд бүх улсыг итгэн захируулсан.
Тэгэхэр бурхан биднээс үйлчлэхэд болон нервын үүргийг гүйцэтгэхдээ итгэмжит байхыг хүсдэг учраас үйлчлэх болон бурханы эд хөрөнгийг сахин хамгаалах сайн нэрв байх нь хизээч салшгүй зүйлс юм аа. 1-р Коринт намын 4-р бүлгийн 2-р эшлэлд эзэндээ итгэмжит байх энэ л зүйлийг зарцнараас шаарддаг хэмээн бичжээ. Тэгвэл та бурхны танд итгэж хүлээлгэн өгсөн зүйлсийг хэрхэн харж хандж байна вэ? Жинхэнэ үйлчлэгчийн зүрх сэтгэлтэй бурхны үнэнч зарц болохын тулд та эглээд өөрийн амьдралдаа мөнгийг хэрхэн үзгээ эцэслэн шийдэх ёстой. Лук номын 16-р бүлгийн 13-р эшлэлд Есүс ямар ч зарц хоёр эзэнд үйлчлэж чадахгүй, та нар бурхан мөнгө хоёрт зэрэг үйлчлэж чадахгүй хэмээжээ. Тэрээр хэрэггүй гэж хэлээгүй, харин чадахгүй гэсэн байна. Бурхан мөнгө хоёрт зэрэг үйлчлэх нь боломжгүй юм аа. Тэгэхээр үйлчлэлийн төлөө эсвэл эд баялаг мөнгөний төлөө амьдрах хоёрын аль нэгийг сонгох хэрэгтэй болж байна гэсэн үг. Та алийг нь сонгож байна вэ? Хэрвээ та бурхны үнэнч зарц мөнл бол өөрийн бүхий л цаг хугацаа боломжийг түүнд зориулна гэсэн үг. Таны бүхэл цаг зав бурхны мэдэлд байх ёстой. Тэрээр таныг өөрийгөө бүхэлд нь түүнд зориулаасаа хэмээн хүсдэг учраас заримдаа цаг зав гарсан үед үйлчлэх нь түүний таалалд үл нээцэн. Мөнгө нь таны амьдралд бурхныг орлож магадгүй хамгийн хүчтэй зүйлсийн нэг ээ. Олон хүмүүс өөр юунаас ч илүүгээр мөнгө эд баялагын араас хөөцөлдөж, санхүүгийн асуудлаа шийдснихээ дараа бурханд үйлчлэх болно хэмээн өөрсдөө хэлж үйлчлэлийн замаас холддог. Ингэх нь мөнхийн харамсал дагуулах монхох шийдвэр юм аа. Есүс таны эзэн бол мөнгө эд баялаг танд үйлчилж, харин мөнгө таны эзэн бол та мөнгөний боол болдог. Эд баялагтай байх нь мэдээж гэм нүгэл биш ч гэлээ. Харин эд баялагийг бурхны алдрын төлөө ашиглахгүй байх нь гэм нүгэлд тооцогдно. Бурхны зарц нар мөнгнөөс илүүгээр үйлчлэлдээ сэтгэлээ зориулдаг. Бурхан мөнгийг бидний хэр итгэмжит зарц болохыг шалгах шалгуур болгон ашигладаг тухай Библиэд маш тодорхой дурдсан байдаг. Тиймээс Есүс мөнхийн улс эсвэл мөнхийн тамаас олонтоо мөнгө эд баялагийн тухай ярьсан байдаг. Хэрвээ та нар энэ ертөнцийн баялагийг хариуцахтаа итгэмжтэй байгаагүй бол хин та нарт жинхэнэ баялагийг даатах билээ гэж Лук номын 16-р бүлгийн 11-р эшлэлд бичжээ. Та өөрийн амьдралдаа мөнгийг хэрхэн зарцуулж байгаа чинь бурхан таны амьдралыг хэр их ивээхэд нөлөөлдөг гэсэн үг юм аа. Зорилгоор өдөртүүлсэн амьдрал номын 31-р бүлэгт бурхны хаант улсыг байгуулагч болон эд баялагийг байгуулагч хэмээх хоёр төрлийн хүмүүсийн тухай бивэд сайн. Хоёулаа бизнесийг өсгөж ашигтай арилжаа наймаа хийж ашиг орлого олох авяас чадвар өвөгдсөн хүмүүс. Эд баялагийг бүтээгчнэр өөрсдөө мөнгө эд баялаг хэдий их байгаа ч улам нэмэгдүүлэхийн төлөө ажилладаг бол бурхны хаант улсыг байгуулагч нар энэ бүхэнд хөрөөр ханддаг. Тэд мөнгө эд баялагийг чадах чинээгээрээ олдогч энэ нь зөвхөн үгхийн төлөө байдаг юм. Тэд мөнгө баялагаа бурхны сүм чуулганууд тэдгэрийн энэ дэлхий дээрх бурхны үйлчлэлд зориулдаг. Тэгвэл Saddleback сүмд манад хувийн бизнес эрхэлдэг амжилттай яваа том корпорациудын захирлуудын бүлэг байдаг. Тэд чадах чинээгээрээ илүү их мөнгө олж эд баялагийг бүтээхийг эрмэлздэг. Ингэснээр тэд бурхны хаант улсыг тэлэх үед чадах чинээгээрээ ихийг зориулахыг хүсдэг юм аа. Тэгэхээр үүний адилаар би таныг өөрийнхөө сүм чуулганы пастортай уулзаж, бурхны хаант улсыг байгуулагч нарын бүлэг байгуулах санал дэвшүүлээсэ хэмээн хүсэж байна. Жинхэнэ үйлчлэлийн зүрх сэтгэлтэй зарснаар бусдын ажилд бус өөрийнхөө үйлчлэлд хоол анхаарлаа хандуулдаг. Тэд бусад зарц нар болон бусдын үйлчлэлтэй хизээж өөрсдийгөө харьцуулж, шүүмжилж эсвэл өрсөлддөггүй. Учир нь тэд бурхны тэдэнд даалгасан зүйлст үйлчлээд завгүй байдаг ажээ. Бид бүгд нэг баг, бидний зорилго бол бурхныг энэ дэлхийд алдаршуулах болохоос өөрсдөө алдар нэрийг хүсээгүй. Хүн нэг бүрт өөр өөр үйлчлэл өгөгдсөн байдаг болон хүн нэг бүр дахин давтагдашгүй цорын ганц бүтээгдсэн байдаг шалтгааны улмаас бурхны зарц нар хоорондоо өрсөлдөх нь логик авцалдаагүй зүйл юм аа. Галат номын 5-р бүлгийн 26-р эшлэлд Паул хэлэхдээ бид өөрсдөө бусадтай харьцуулж би илүү сайн эсвэл муу хэмээн барьцахгүй. Бид үүнээс хайггүй сонирхолтой зүйлст амьдралаа зориулна. Бидний хүн нэг бүр дахин давтагдашгүй хэмээн сануулжээ. Өөрийн үйлчлэлдээ завгүй байгаа нэгэнд бусдыг шүүмжлэх цаг байдаггүй учраас бурхны зарц нарын хооронд шалдар бүлдэр атархал байх ёсгүй. Бусдыг шүүмжлэх цаг хугацааг бурхны төлөөх үйлчлэлд зарцуулах нь илүү биш гэж юу?
Марта Есүст хандан Мэриг ажил туслахгүй байна хэмээн гомдлон ховлож байхдаа өөрийн үйлчлэгчийн зүрх сэтгэлийг алдсан байжгээ. Тэгвэл жинхэнэ үйлчлэлийн зүрх сэтгэлтэй зарцнаар шудраг бус хэмээн гомдлож, өөрсдийгөө өрөвдөж, эсвэл үйлчлэхгүй байгаа нэгэнд дургуутдаггүй. Тэд зүгээр л бурханд итгэж үнэнчээр үйлчлсээр л байдаг. Эзний бусад зарцнарыг сонжих эрх бидэнд байхгүй. Ром намын 14-р бүлгийн 4-р ишлэлд бусдын зарцыг шүүгч та хэмбэ. Эзэн өөрийн зарцаа сайн эсхийг тодорхойлно хэмээн өгүүлсэн байна. Мөн бусад хүмүүс биднийг шүүмжлэхэд ч өөрсдийгөө өмөрөх хэрэггүй. Эзэн өөрөө тэр бүхнийг хариуцна. Тиймээс эсэргүүцэлтэй тулгарх үед жинхэнэ төлөв даруй зан гаргасан Мөсе болон шүүмжлэлд миний ажил маш чухал учраас би одоо энийг зовсоогоод таанар руу очиж чадахгүй гэж Нехемия номын 6-р бүлгийн 3-р ишлэлд бичсэн байна. Тэгэхээр эндээс сарахад та бид Нехемиягийн жишээг дагах нь зөв хэрэг юм аа. Хэрвээ та Есүс хэрхэн үйлчилсэн шиг үйлчилж байгаа бол бусдын шүүмжлэлд өртгөн дэмжиггүй. Энэ дэлхий тэрч бүхэл олон сүм чуулганууд хүртэл Бурхны хувьд юу чухал гэдгийг мэддэггүй учраас таныг буруутгах, шүүмжлэх аргаа олохол болно. Тухайлбал өөрийн хайраа Есүст харуулах хамгийн гайхамшигтай үйлдэлүүдийн нэг болох өөрт байсан цор ганц үн цэнтэй зүйл болох анхлам тусыг Мэри Есүс дээр асгах үед энэ үйлдэлийг харсан Есүсийн дагалдагч нар түүнийг шүүмжилж буруутгаж байсан юм а. Дагалдагч нар түүний энэ үйлчлэлийг үрэлгэн хандлаа хэмээн шүүмжлэх зуур Есүс үүнийг онцгой хэмээн үздэн. Тэгвэл таны үйлчлэлийг Есүс л хэрхэн үзэх нь хамгийн чухал юм а. Бусад хүмүүс юуж гэж хэллээ гэсэн таны Христэд үйлчлэх үйлчлэлтэй хизээч хоосон өнгөрдөггүй. Жинхэнэ зарцнаар өөрсдийнхөө үн цэнийг Христэд тулгуурладаг. Христ тэднийг хайрлаж, инрэл нэгүслээр хүлээн авсан гэдгийг үргэлж сандаг учраас жинхэнэ үйлчлэгч зарцнаар өөрсдийн үн цэнийг хэн нэгэнд батлан харуулах шаардлага хизээч гардаггүй. Тэд бусдын дорд хэмээн үздэг ажлыгч баяр хөөртэйгээр хүлээн авч хийхэд бэлэн байдаг. Есүс дагалдагчийнхаа хүлийг угааж байгаа нь өөртөө итгэлтэй үйлчлэлийн хамгийн тод жишээ юм. Бусдын хүлийг угаах нь өнөө цагийн гутал тослогч шиг доогуур зиндааны хүний хийдэг ажил байв. Харин Есүс өөрийгөө хэн гэдгийг мэдэх учраас ийхүү дагалдагчийнхаа хүлийг угаах нь түүний нэр хүнд үн цэнэнд огтхонч занал хийлээгүй юм. Йохан номын 13-р бүлгийн 3-4-р ишлэлд эцэг нь бүхнийг түүний эрх мэдэл дор өгснийг тэр өөрөө Бурхнаас ирснээ мэдэж байсан. Тэрээр зоогийн ширээнээс босож гадуур хувцсаа тайлан альчуур авч бүслөв хэмээн бичжээ. Хэрвээ та Бурхны зарц болох бол эхлээд өөрийн хэн гэдгээ Христийн дотор тогтоох хэрэгтэй. Зөвхөн өөрийгөө хэн гэдгээ бат мэддэг хүмүүс л үйлчилж чаддаг. Өөрийгөө хэн гэдгээ мэдхгүй хүмүүс бусдын нүдэнд хэрхэн харагдаж байгаатай үргэлж санаа зовдог. Тэд өөрсдийнх нь сул талыг бусад хүмүүс мэдхгүй хэмээн айдас давтаж, уг айдсаа бардам зан дүр эсгэлт дор нуухыг хичээдэг. Өөрийн хэн гэдэгтээ итгэлгүй байх тусмаа та бусдаар илүү үйлчлүүлэхийг хүсэж, мөн тэднэр өөрийгөө улам баталгаажуулахыг хүсдэг. Хенри Ноуэн гэдэг хүн хэлэхдээ бусдын төлөө үйлчлэхийн тулд бид эхлээд тэдний хувьд үхэх ёстой. Үхэх гэдэг нь бид өөрсдийн утга учир үн цэнэ бусдын хэмжээсээр хэмжихэ болох хэрэгтэй. Тэгснээр бид чөлөөлөгдөж бусдыг инэрэн хайрлаж чадна гэжээ. Та өөрийнхөө чухам хэн бэ, ямар үн цэнтэй юм бэ гэдгийг Христтэй харьцуулах харилцаан дээр суйрлуулах аваас бусдын таныг хэн байхыг хүссэн хүлээлтээс чөлөөлөгдөж тэдэнд үнэхээр хамгийн сайнаараа үйлчлэх боломжтой болно. Үйлчлэгч зарц нарт тэдний хийсэн ажил, үйлчлсэн үйлчлэлийг нь баталгаажуулсан шагнал урамшлаар ханаа дүүргэх хэрэгцээ байдаггүй. Тэд өөрсдийгөө алдар цолоороо дуудуулахыг ч, агва ихэмсгийн өмсөглийг өмсөхийг ч шаарддаггүй. Тэд зэрэг зиндаа гэлэрхийлсэн зүйлсийг шаардлагагүй гэж үздэг. Өөрсдийн үн цэнийг олсон амжилтаараа тэд хэмждэггүй. Паул 2-р Коринт номын 10-р бүлгийн 18-р ишлэлд та өөрийгөө өөрөө магтаж болох ч үнэндээ ганцхан үнэн магтаал нь эзний магтаал юм аа хэмээн хэлсэн байна. Есүстэй холбогдох холбоосоор бахархаж нэрээрээ сайрхах боломжтой ганц хүн бол Есүстэй хамт өссөн. Түүний ээжээс төрсөн дүү Яакун юм. Гэж Яакуу өөрийгөө танилцуулах захиан дээр Бурхан ба Эзэн Есүс Христийн зарц гэж Яакуу номын 1-р бүлгийн 1-р ишлэл дээр маш даруухнаар илэрхийлсэн байдаг.
Та Есүстэй хэдий ч нэ илүү ойртох тусам өөрийгөө дүгүүлгэж, сайрхах хэрэгцээ тань төдий ч нэ багсах болно. Жинхэнэ үйлчлэх зүрх сэтгэлтэй зарцнар үйлчлэлийг үүрэг бус боломж хэмээн хардаг. Тэд бусдад туслахдаа тэдний хэрэгцээг хангахдаа үйлчлэхдээ баяр хөөртэй байдаг. Тэд эзэнд баяртайгаар үйлчлдэгэ гэж дуулал номын 100 дугаар бүлгийн 2 дугаар эшлэлд өгүүлсэн байна. Тэд яагаад баяртайгаар үйлчлдэг юм бэ гэж үү? Учир нь тэд эзэнд хайртай, түүний нэгүүлсэлд талархдаг, үйлчлэх нь амьдрах хамгийн сайн зам болохыг мэддэг юм. Бурхан тэднийг шагнан хэмээн амласан амлалтанд нь итгэдэг юм аа. Надад үйлчлэгч хэнийг ч эцэг минь өргөн шагнана гэж Иохан номын 12 дугаар бүлгийн 26 дугаар эшлэлд Есүс амласан бол Паул та нарыг түүний төлөө хэр хичээн ажилласныг мөн түүнд хайртай хайраа бусад итгэгчдийг энэрэн илэрхийлснийг тэр мартахгүй гэж Еврей номын 6 дугаар бүлгийн 10 дугаар эшлэлд айлдсан байна. Тэгэхээр энэ дэлхий дээрх нийт Христэд итгэгч нарын ердөө 10% нь өөрсдийн үйлчлэгч зарц нарын үүргийг хүлээн авч Бурханд үйлчлж эхэлвэл юу болж болохыг та төсөөлөөд үзээрэй. Тэд хичнээн агуу сайн зүйлсийг үйлдэх бол та тэдний нэг болоход бэлэн байна уу? Зөвхөн таал жинхэнэ үйлчлэгч шиг сэтгэж үйлчлж эхэлбэл таны хідэн настай байхаас чинь үл хамааран Бурхан таныг хэрэглэх болно. Зөвхөн бусдад хэрхэн үйлчлэхийг сурсан хүмүүс л жинхнээсээ аз жаргалтай байдгаа хэмээн Альберт Швайцер гэдэг хүн хэлсэн байна. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 34-р бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодох нь. Өнөөдрийн бодох сэдэв. Зарц үйлчлэгч байхын тулд үйлчлэгч шиг сэтгэх ёстой. Санах ёстой ишлэл та нарын хандлага Христ Есүс шиг байх ёстой. Филиппой номын 2-р бүлгийн 5-р ишлэл. Өөртөө тавих асуулт би ихэнхдээ бусдад үйлчлэхийн тухай боддог билүү? Эсвэл бусдаар үйлчлүүлэхэд илүү анхаарлаа хандуулдаг билүү? Пастор Рик Ворни бичсэн зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хотдох Энэрл Христийн Монгол чуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа зүүмээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.